За энэ жилийн аймгийн тариалмжтын зөвлөгөө мэдээ онцлогтой болж байна гэж ингэж харж байна. Нэгдүгээр улсын хэмжээний том зөвлөгөө зохион байгуулагдаад ер нь 2022 онд энэ газар тариалангийн салбарт баримтлах бодлого чиглэл технологийн зөвлөн чиглэлүүд их тодорхой болцсон гэж би ингэж ойлгож байгаа нэг. Хоёрдугаар та бүхэн маань өчигдөр бас цуглаж мэрэгжлийн удирдлагуудынхаа төвшөнд бол нэлээд томоохон зөвлөгөөнийг зохион байгуулж 2022 онд Төв аймгийн газар тариаланчид ер нь ямархуу технологийн бодлого чиглэл барьж ямар агро удирдамжийг баримтлаж ажиллаж энэ өмнөө тавиад байгаа том зорилтуудыг хангах вэ гэдэг асуудлыг тал бүрээс нь нэлээд сайн ярилцаж тодорхой зөвлөм чиглэл дээр тогтсон гэж одоо манай аймгийн удирдлагууд надад мэдээлэл өгсөн. Тийм учраас та бүгдийн өчигдрийн одоо зөвлөгөөн дээр яригдж хэлэгдсэн зүйлүүд бол энэ жилийн Төв аймгийн газар тариалангийн салбарын үйл ажиллагаанд баримтлах одоо үндсэн чиглэлээ гэж ингэж л ойлгоцох хэвээр. Энэнийг одоо ягштал баримтлаж ажиллах хэвээр гэж ингэж хэлмээр байна. Сүүлийн он жилүүд дэлхийн нийтээр бид шин сорилтуудтай тулгарч байна. Гэхдээ энэ шин сорилтууд мэдээж бид бүгдийн үйл ажиллагааны тодорхой хэмжээний хязгаарлалт хүндрэлийг авчрахын зэрэгцээ за бас боломжуудыг бий болгож байгаа. Улс орн бүр өөрийнхөө хэрэгцээг өөрөөсөө хангах юмсан үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх юмсан гэдэг ийм бодол хүсэл тэмүүлэл дээр нэлээд сайн зүтгэж ажиллацгааж байна. Баялаг бүтээгчт маань бас яг энэ чиглэл дээр гол анхаарал нь төвлөрч ажиллаж байна. Тэр тусмаа энэ 2022 он бол газар тариалангийн салбарынханд бол нэлээд тийм нэг талаасаа бол хүндрэл аваад ирмээр юм шиг нөгөө талаасаа бол нэлээд тийм боломж за бас нэлээд шинийг гэрэлхийлсэн ийм хичээл зүтгэлийн ийм он жил байх юм байна. Энэ он жилүүдийн үр дүнд бид магдчихгүй дотоодынхоо өөрсдийн чадамжийг нэмэгдүүлж салбарын хөгжлийг илүү хурдасгах боломжийн эхлэлийг нэлээд лав тавьсан жил байх магадлал их өндөр байгаад байгаа. Би бол тэгж хараад байгаа. Тийм учраас Төв аймгийн тариаланчид газар тариалангийн салбарынхан энэ бас нөхцөл боломжийг их зөв харж их сайн ажиллах ёстой гэж ингэж би зөвөд хэлмээр байна. За Монгол улсын төрөөс энэ хөдөө аж ахуйн салбарын талаар баримталж байгаа бодлого үйл ажиллагаа авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн талаар ерөнхийдөө сая манай мэдээлэл хийсэн уулсууд их тодорхой ярьсан. Та бүгдийн санд бодлыг сонсож бас энэ орон нутгийнхаа хөгжил энэ аймгийн эдийн засгийн үндсэн салбарын үйл ажиллагааг урагшин архиулахын төлөө бодлого чиглэлээ одоо барьж ажиллаж байгаа улсын хурлын гишүүдийн хувьд бол бас энэ төрийн бодлогыг тодорхойлох эрх зүйн орчин зөв бүрдүүлэх авч хэрэгжүүлэх гэж байгаа арга хэмжээнүүдийг их тодорхой болгох зорилгоор ихээхэн анхаарал хандуулж ажиллаж байгаа. Та бүгдтэй өмнө нь уулзаж ярьж байсан олон асуудлууд энэ эрх зүйн шин зохицуултууд хийгээд за энэ Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдэд ер нь задарлаа олоод суудсан гэж би ингэж ойлгож байгаа. Нин үг үнийг хэлэхэд. Ерөөсөө биднүүсийн өмнө ярьж ирсэн зүйлүүд бол төрийн дэмжлэг бас энэ юм хийж бүтээх гэж улс руугаа нэлээд сайн чиглэлмээр байна. За тэр тусмаа шин тотом гэдэг юм уу жижиг үйлдвэрлүүлэгчлэгэ тариалан эрхэлж байгаа улс руугаа чиглэлмээр байна. За дээр нь бас тодорхой төрлүүд рүүгээ чиглэж явмаар байна гэдэг ийм зүйл их ярьцгаадаг байсан. Тийм учраас Монгол улсын засгийн газар Монгол банктай хамтарч хэрэгжүүлж байгаа тэр иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжиж эдийн засгийн сэргийг 10 их найд хөтөлбөрийн хүрээнд бодит салбар руугаа гаргаж байгаа хүүгийн хөнгөлөлттэй зээлийн нөхцөлийг бас биднээс нэлээ олон талаас нь ярьж хүн сүдэй аж ахуй хөнгө үйлдвэрийн яам засгийн газартайгаа ярьж хаад засгийн газараас гарсан тодорхой чиглэл шийдвэр их тодорхой болж гарсан. Энэ жил 400 тэрбум төгрөг чиглүүлэн тэгтээ газар тариалангийн салбарлуу 190 тэрбумыг чиглүүлээ. Ингээдтэй энэ үр тарианы үйлдвэрлэл чиглэл рүү 100-ыг нь чиглүүлээ. Төмс хүнсний ногооны чиглэл рүү 50-ыг нь чиглүүлээ. Гурил тэжээлийн үйлдвэрлэлийн ургамлын тосны чиглэл рүү 40-ыг нь шилжүүлээд ингээд бүр үйлдвэрлэлийн төрлөөр нь ангилаад оруулж ирээд чиглүүлсэн. Дээр нь та бүгд нэг жилийн хугацаа бол газар тариалангийн үйлдвэрлэлийн цикл хугацаатай нийцж өгөхгүй байна. Хамгийн багадаа 1.8 жилийн циклээр явдаг ийм үйлдвэрлэлээ гэдэг ийм асуудал яригдсан. Бид
3 жилийн хугацаатай болгобол ямар байна уу гэдэг юмнуудыг нэлээн ярьж хөөрч за 2 жилээр тогтёо. Гэхдээ энэ бол бас шин одоо өөр аж ахуйн нэгж байгууллагууд зээл авах бодлого боломжийг нь бүрдүүлэх ёстой юм аа. Хитрхи хугацаа нурцчих юм бол нэг аж ахуй дээр очиод зээлийн их үсвэр бас нэлээн урт хугацаагаар төгжигдэх юм байна гэдэг ийм асуудал юмнууд яриад 2 жилээр тогтоосон. Би энийг бол ер нь манай газар тариалангийн салбарынханд бол нэлээн том боломж болж ийн гэж ингэж харж байгаа. Энэ зээл түүхэндээ бараг анхудаа. Та бүхэнд өгтөн 3% өгж байгаа. За энэ хямралт байдлыг илрүүлсэн юмнаас хамаарал өнгөрсөн жил бол 765% нь төр дааж байсан. Энэ жил бараг 1165% нь төр дааж байгаа ийм зээлийн хүүгийн хувьд. Тийм учраас би бол одоо ингээд энэ төрийн бодлого яг үйлдвэрлэгч нар лүүгээ бас хөгжүүлэх гэж байгаа чиглэлүүд рүүгээ чиглээд ингээд явчихлоо гэдэг юм байгаа. Одоо анхаарал татагдж байгаа ганц нэг зүйл би тэрүүнийг бид нар бас холбогдох газрууд дээр ярьж байна. За ер нь одоо нийт зээлийн багцын хэдэн хувь нь бас шин тутам хөгжиж байгаа гэдэг юм уу? Жижиг үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэх тариалан дотор байгаа чиглэх ёстой юм. Энийг нэг жоохон ялгаад өгчих юм бол бас нэг арай үйлдвэрлэл өсөх үйл явцад нэлээд дэм болчих юм биш байгаа гэдэг нэг зүйл бий. Хоёр дахь зүйл бол ер нь үйлдвэрлэлийн үйл ажиллагааг өргөжүүлэх дэмжигүүл борлуулалт тал дээр нь бид нэлээд анхаарал хандуулах ёстой юм байна. Борлуулалтын зөв сүлжээний асуудлыг шийдэх ёстой юм байна гэдэг ийм бодлого чиглэл яваад байгаа юм. Саяхан би байгаль орчин хүнсүүд аж ахуйн байнгын хороон дээр бас өөрийнхөө санал бодлыг илэрхийлсэн. Монгол улс ерөөсөө жилийн хэрэгцээт бүрдлийнхаа үйлдвэрлэл шаардлагатай улаан буудай буюу тэр таварын улаан буудайнхаа 30% стратегийн нөөцөөр бүрдүүлж авч чадах юм бол цаашид их тогтвортой тийм хангамжтай бас цаг нөхцөл байдал хувирн өөрчлөгдөх гэдэг юм уу янз бүрийн нөхцөл тулгархад хүнсний хангамжийн аюулгүй байдал нь хангагдах юм бололцоо бүрдэх юм гэдэг юм бодлого чиглэл байгаа. Тэгээ энэ хүрээнд бол нэг 80-100 мянган тонн таварын улаан буудайг нэг удаа нөөцлөөд тэгээ тэрнээс цаашаа бол сэлгэлт нөхөн бүрдүүлэлтийнхээ чиглэлээр үйл ажиллагаа нь явж бололцоо боломж бүрдэх юм гэж ингэж хараад байгаа. За технологийн нөөц гэж жил болгон тариалах үрийн нөөцийн тухай асуудал байгаад байгаа. За Монголын энэ газар тариалангийн салбар үе улаан буудайн үйлдвэрлэлийн төвшөнд бид нэг 60-64 мянган тонн үрэл жилдээ шаардлагатай байгаад байгаа. Энийх нэг 18 мянган тонныг нөөцлж чаддаг байх юм бол одоо төрн бусдын манай аж ахуйн байгууллагууд өөрсдөө нөөцлж чадах юм бол бидэнд үрийн дутагдлын асуудал байхгүй. Сумьяа сүрэн захиралтайгаа бас байнгын хорооны хурал дээр санд бодлоо солирцсон. Миний тэр бодоод байгаа стратегийн нөөц гэдэг юмны бараг үндсэндээ 60 гаруй хувийг энэ 2021 онд манай хөдөө аж ахуйг дэмжигсэн нөөцлж чадсан юм билээ. За үнийн олголтын асуудал дээр нэг 50%-ийн асуудал байгаа. Энэ үнээр хөрөнгөийнх нь асуудлыг шийдэхэд бас анхаарал хандуулах болох юм байна. Тэгээд дээр нь 40-ийг нэмээд авчих юм бол стратегийн нөөцчин бол ер нь болчих юм байна гэдэг ийм бодлого чиглэл явж байгаа. За үрийн буюу тэр технологийн нөөц бүрдүүлэлтээр бол эднийх үндсэндээ бүрэн одоо хангаж байгаа юм билээ. 2021 онд 17.4 мянган тонн үлгэн чинь. Тийм одоо үрийн будаа нөөцлж чадсан юм билээ. Тийм учраас энэ чиглэл дээр бол одоо цаашаагаа яг энэ тоо хэмжээндээ бариад явахад Монголын газар тариалангийн салбарт үрийн дутагдал багавтар гарах юм бололцоо байгаа гэж ингэж хараад байгаа. Өнгөрсөн жил биднээс нэг их том юм хийж чадсан зүйл бол үрийн шинжилгээний асуудал байсан. Улаан буудайн үрийн шинжилгээний хүрээнд бараг 30%-д нь бид үрийн шинжилгээний асуудлыг хийж чадсан. Энэ бол их том боломж байсан гэж. За дээр нь өнгөрсөн жил бас байгаль дэлхийн харьцангуй тааламжтай байсан. Тааламжтай байгаад ургац ариун байсан ч чанар тодорхой хэмжээний нөлөөлөл үзүүлсэн. Тэрнийг дан ганц байгаль цагуурлуулж их боломжгүй. Бид бүгдийн үрийн өөрсдийнх нь чанарын асуудал. За ерөнхий одоо арчилгаа ургамал хамгааллын чиглэлийн асуудал дээр бас жоохон доголдол гарсан болов уу гэж би ингэж ойлгодог. Тийм учраас энэ 2021 оны үрийн чанарын асуудал дээр бид онцгой анхаарал хандуулах ёстой юм аа. Аль болохоор стандартад тэнцсэн ямарваа нэгэн одоо өвчлөлгүй ийм одоо үрээр тариалалт хийж байж бид энэ өмнөө тавьсан зорилтоо бүрэн хангах
ийм бололцоо боломж үрдэн гэж ингэж харж байгаа шүү. Тийм учраас улаан буудаан хөвдөж тэр бусад үр тарианы тариалтын хөвдөж тэр за төмс хүнсний ногооны хөвдөж тэр энэ бүх зүйл дээр анхаарах ёстой. За өнгөрсөн жилийн энэ асуудал дээр бас Монгол Улсын засгийн газар хүнсний аж ахуй хөнгө үйлдвэрийн яамнаас анхаарал хандуулаад за үрийн шинжилгээний асуудал руу бас тодорхой арга хэмжээнүүд аваа дандамаа төмсний үрийн шинжилэл дээр тодорхой хөрөнгө мөнгө тусгаад үрийн шинжил хийж байгаа. Хүнсний ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх хүрээнд бас нэг тэрбум 300 орчим сая төгрөгийн хөрөнгө тусгаад үр хангалтын асуудлыг шийдвэрлэж яваа. За улаан буудаан элит үр үржүүлгийн асуудал дээр бас тодорхой хөрөнгө мөнгө тусгаад ингээд ажиллаж явж байгаа. Тийм учраас би энэ үрийн асуудал дээр нэлээд тодорхой бололцоо боломжууд бүрдүүлэх юм байна гэж ингэж харсан. Сая энэ бол гишүүн ярьлаа. Энэ нөхцөл байдлаагаа уялдуулаад Монгол Улсын засгийн газраас тодорхой санд оруулж ирээд улсын хурал дээр хууль болгоо батлуулчихлаа. Гол нэрийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, хомсдол, түүнээс улбаатай сөрөг нөлөөллийг бууруулах тухай хүрээнд гурван том бүтээгдэхүүн яригдсан. Нэг нь одоо энэ бидний үсийн зөвлөгөө хийж байгаа салбарын хүрээнд гарч ирдэг энэ бүрлэн бүтээгдэхүүний асуудал. За нөгөөх нь шатхууны тухай асуудал байгаад байна. За шатхуун дээр Монгол бол түлшээ илүү анхаарах ёстой. Тийм учраас холбогдох байгууллагуудад ер нь бодлогын төвшөнд нэлээд сайн анхаарах ёстой зүйл бол дизель түлшний асуудал байна шүү. Хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрлэл тэр чигтээ дизель түлшин дээр тулгуурлагдаж явж байгаа. Уул уурхайн салбар тэр чигтээ дизель түлшин дээр тулгуурлагдаж явж байгаа. Ачаа автэргэл тэр чигтээ дизель түлшин дээр тулгуурлагдаж явж байгаа. Тийм учраас биднээс дизель түлшнийхээ хангалтын асуудал, үнийн тогтвортой байдлын асуудлыг хангах ёстой гэд тодорхой хууль гаргасан. Тэр хуулиар бас тодорхой одоо татвар юм бодлого, за зээлийн бодлого холбогдох арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж аль болохоор хомсдолгүй байх, үн бас тогтвортой байх ийм бололцоо боломжийг бүрдүүлнэ. Сумиа сүрэн захирал сая та бүхэнд тов тодорхой хэллээ. Тендерүүд маргаадэр задраад ямар үнээр та бүхэнд нийлүүлэх вэ? Дизель түлшин гэдэг асуудал тов тодорхой болно. 50% урчлагатай болгоно гэдэг юм их тодорхой яригдлаа. Нийт дүнгээрээ улсын хэмжээнд 22.5 мянган тонн дизель түлш энэ жилийн нийт одоо газар тариалангийн үйлдвэрлэл шаардлагатай юм билээ. Хаврын тариалалт, үрэн ургац сураалтын одоо бүх хүрээнд. За энэ үнийг уул уурхай хүнд үйлдвэрийн сайдтай бас ярьсан. Ямар ч байсан нийлүүлэлт талаасаа бол хомсдол юм үүсэхгүй байх энэ зохицуулалт арга хэмжээнүүдийг нь бид үе шаттай авч хэрэгжүүлнэ гэдэг ийм тодорхой зүйл яригдсан. Дараагийн нэг зүйл бол эрэлтэд суурилсан үйлдвэрлэлийн бодлого гэдэг имийг инжилээс нэлээд түлхүү ярьж байгаа. Тэр тусмаа хүнсний ногоон дээр бид чинь аль таримлын нэр төрөл үнтэй байна? Хойтон жил тэрүүнийг нь ахуй тариалт хийгээд үнийн нухчдаг ус واخхой. Тийм учраас ерөөсөө Монголд сонгон хичнээн мянган тонн хэрэгтэй юм. Манжин хэдэн мянган тонн хэрэгтэй юм. Улаан луган одоо луган хэдэн мянган тонн хэрэгтэй юм гэдэг энэ эрэлттэйэр суурилсан үйлдвэрлэлийн бодлогоо авч явах юм бол нэгдүгээр хангалт жигд байх тухай асуудал, хоёрдугаарт үн тогтвортой байх тухай асуудал байгаад байгаа маа. Бид чинь яг нарийндаа бол өөрөө өөрсдөө үйлдвэрлэлээ унагцгаагаад яваад байгаа улс шүү дээ. Энэ жил гайгүй үнэтэй байхаар нь тэр дүүн хужуурж орж тариалалт хийж илүү үйлдвэрлэл хийгээд үнэ унагцдаг ийм л юм яваад байгаа. Тийм учраас энэ эрэлтэд суурилсан үйлдвэрлэлийн бодлого гэдэг имийг хатуу барина гэдэг ийм асуудал байгаа. Монгол улс өөрөө энэ хүнсний ногооныхоо үйлдвэрлэлийн 43% дотоодоос хангаж байгаа. Энэ үнийг 80% хүргэнэ гээд за тэгээд тариалах талбай хэмжээгээс нэмэгдүүлсэн, дээр нь нэгжээс авах ургацынхаа хэмжээгээс нэмэгдүүлнэ гэж манай хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэрийн яам холбогдох байгууллагууд тооцоо судалгаагаа хийж оруулж ирсэн. За энэ хүрээнд одоо бас үр хангалтын асуудлыг онцгойлон анхаараад яваад байгаа. Би аймгийг зориуд хэлэх ёстой гэж бодож байгаа. Аймаг өөрийнхөөс бололцоог дайчилж энэ үр хангалт үрийн шинжлэлийн асуудал руу өнгөрсөн жилээс нэлээд томоохон арга хэмжээнүүд аваад эхэлсэн. Улаан буудаан үйлдвэрлэл талбайн тов тодорхой арга хэмжээ авсан 300 тонн үстэй өнгөрсөн жилийн чинь. Үр хангалтын асуудал хийсэн, тэр нь 3,000 тонн болдоггүй сая та тэгшиг болсон. За хүнсний ногоон дээр бас өнгөрсөн жил 40 орчим сая төгрөгийн үр хангалтыг хийж бас тэр хэмжээгээр хүнсний ногооны үйлдвэрлэлийн
тариалтыг нэмэгдүүлж чадсан. За энэ жил бас энэ үйл явцаа үргэлжлүүлээд хийж байгаа юм байлээ. Их хурлын гишүүд бас өөрсдөө анхаарал хандуулаад энэ аймгийнхаа эдийн засгийн үндсэн салбарын өсөлтийг хангах хүрээнд шинэ хөдөө төслийн хүрээнд бас энэ газар тариалангийн салбарын үр хангалт бас тодорхой агуулах зөрийн аж ахуйн хөгжлийн асуудал руу тодорхой хөрөнгө мөнгнүүд тавьсан тэр аймаг гүйцэтгэгчийн шалгаруулах ажлыг зохион байгуулад бас ажиллаж байгаа гэж ингэж би ойлгож байна. Тийм учраас бид бүхэн бол энэ эрэлтэд цөөрлсөн үйлдвэрлэлийн бодлогыг нэлээд сайн онцгой анхаарч ажиллах ёстой шүү гэдгийг хэлье. За дээр нь би нэг зүйл нэмж хэлэх ёстой гэж бодоод байна. Яг энэ дээр өнгөрсөн жил биднээс энэ малын тэжээлийн ургамлын тариалтыг нэлээд гайгүй хийсэн. За байгаль дэлхийн харьцангуй тааламжтай сайхан байгаад тэжээлийн борлуулалт тааруутар байлаа. За энийг дагаад энэ жил энэ тэжээлийн тариалалт буюу үйлдвэрлэлийн асуудал сулрах магадлалтай. Тэгэхээр энэ үнээс нэлээд болгоомжлох шаардлагатай байгаад байгаа юм аа. Байгаль цагуур мөнгөний нэг маягаараа байдгүй. Уурын цагдын хувьсан өөрчлөлтийг дагсан хүндрэлүүд орж ирэхэд бид хөдөө аж ахуйн салбарынхаа бас нэг тулгын чулуу нь болсон мал аж ахуйн салбар дээр энэ том эрсдэл хүлээх эрсдэл байгаад байгаа юм аа. Тийм учраас энэ малын тэжээлийн үйлдвэрлэлийн тариалтыг бас зохистой төвшөнд нь барих талаар манай тариаланчид онцгой анхаарал хандуулах ёстой. За аймаг орон нутаг хийгээд Монгол улсын их хурлын засгийн газраас эрчимдсэн аж ахуйн хөгжил тал руу мэдээ анхаарал хандуулж гээ. Энэ бол үндсэндээ энэ газар тариалангийн салбарын малын тэжээлийн үйлдвэрлэл тариалтын асуудлыг тогтвортой байлгахад чиглэгдэж байгаа юм аа. Энэ тариалсан тэжээлийнхээ ядаж нэг 70 гэдэг юм уу 80% байгаль цагуур ямар байхаас үл хамааран хэрэгжилж чаддаг тэр аж ахуйн дагуулж бид бий болох ёстой. Ингэж чадах юм бол энэ газар тариалангийн салбарч өөрөө урагшаагаа нэлээд сайн ахиж өгжих болцоо бий. Мал аж ахуйн салбарч тодорхой бүс нутагтаа нэлээд ахиу хурдтай хөгжиж тэр хэмжээгээр хүнс хангалтын асуудал нэмэгдэх ёстой. Монгол улсын засгийн газраас сая нэг том бодлогын чиглэлтэй асуудал орж ирсэн. Тэр юу гэхээр зэрэг газар тариалангийн салбарт байгаа бэлчээрийн мал аж ахуйн тоо толгойг бууруулах ер нь бодлого барих ёстой юм байна. Малын тоо толгойн албан татварыг энэ бүс нутагт нэмэгдүүлэх ёстой юм байна гэдэг чиглэл орж ирсэн. За энэ нэг байгаль орчин хүнсүүд аж ахуйн байнгын хороон дээр нэлээд ухастай судалж байна. Хэрэгцээ бид ийм бодлого барьвал цогцоор нь барий гэдэг асуудал байна. Газар тариалангийн салбраас энэ бүс нутгаас мах бэлтгэлтийн ажлыг ойрын хэдэн жил нэлээд өргөн хүрээтэй хийя. Нэг. Хоёрдугаард эрчимдсэн мал аж ахуйн хөгжлийг хангах бодлого чиглэлийн энлүүн чиглүүлээд одоо төмс үндэсний ногооны үйлдвэрлэлийг дэмжихэд 50 тэрбум гэдэгтэй нэгэн адил энэ газар тариалангийн бүс нутагт эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлэхэд хэдэн тэрбум гэдэг хөрөнгөийнхөө асуудлыг шийдэж өгье. Ингэж байж энэ нэлээд цогцоороо явж одоогийн энэ мал аж ахуйн үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ бүс нутгийн иргэдийн орлого амжиргаанд ямарваа нэгэн сөрөг нөлөөлөл гэдэг юм уу үүсэхгүй байх тэр бодлого зохицуулалтыг бид цогцоор нь хийж өгөхгүй бол бас энэ хүнд цаг үед нэлээд төвөгтэй гэдэг ийм бодлого чиглэл барьж ажиллаж байгаа шүү гэдгийг одоо зориуд хэлмээр байна. За дараагийн нэг хэлмээр байгаа зүйл бол бид ер нь энэ бүтээгдэхүүний чанарын асуудал руу онцгой анхаарах шаардлагатай болчихлоо. Ер нь бол манай энэ газар тариалангийн салбарт энэ чанарын тогтолцооны асуудлыг их зөв анхаарч хийхгүй бол нэг хэсэг нь үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ нийлүүлэх гэж зориод байдаг. Нэг хэсэг нь стандарт яриад хязгаарлалт үүсгээд байдаг гэд ингээ хоорондоо маргалдаад байгаа зүйл бол явж явж эцсийн бүтээгдэхүүний чанарт нөлөөлөх асуудлаа. Тийм учраас яа харахгүй стандартаа барихаас өөр арга байхгүй. Тэгэхээр бүтээгдэхүүний стандарт баригдана гэдэг бол өөрөө энэ технологийн зөв барих тухай асуудал, агро удирдамжийг зөв барих тухай асуудал. Энээс хамаарч бид энэ бүтээгдэхүүний чанарын асуудал өөрөө аяндаа гарч ирж байгаа зүйл. Тийм учраас бүтээгдэхүүнийхээ чанарт онцгойлон анхаарах ёстой. Өнгөрсөн жилийн үлдэгдэл
тэр тарайлынчдын агуулах савнд байгаад байна 45 орчим мянган тонн улаан буудай гэдээ яриад байсан. Сая хөрөнгө мөнгөний шийдэл ингээд манай холбогдох байгууллагууд яваад ажиллахаар зэрэг 22.5 мянган тонн билүү дээ. Тийм болсон байна лээ. Тийм тооцоо гарч ирсэн. Тэрэн дотроос яг стандартад нийцж байгаагаас нь авсан 3.6 мянган тонныг билүү. Тимийг манай хөдөөж хөд дэмжих сан авсан байна лээ. Тэгэхээр зэрэг энэ бүтээгдэхүүний чанарын асуудал дээр бид онцгой анхаарал хандуулж ажиллах ёстой. Инүүнийг хангадаг хүн нь мэрэгжлийн удирдлага. Тийм учраас өчигдрийн хийж байгаа зөвлөгөө бол хамгийн том зөвлөгөө нь. Үндсэндээ нагар номчд инженерүүдийн төвшөнд нэлээд бодлого чиглэлийн зүв ярьж энэ улсуудынхаа санал бодол дээр тулгуурлаж энэ аймагт гэдэг юм уу энэ бүс нутагт ер нь мэрэгжлийн удирдлагын төвшөнд бид юу анхаарч юу барьж ажиллахын гэдэг асуудлаан их тодорхой болгосол гэж бодоод байгаа. Аймгийн засаг дарга байхдаа бас энэ газар тариалангийн салбарын мэрэгжлийн удирдлагаар олон жил ажилласан улсуудыг хажуудаан зөвлөхөөр авсарч ажиллаж тэр улсуудын санал бодлыг сонсож ийсэн. Яг энэ талбайн гэдэг юм уу энэ анхан шатны төвшөнд мөрдөгддөг тэр мэрэгжлийн удирдлагын үйл явцуд орхигдсон юм билээ. Энүүнээс хамаарал энэ газар тариалангийн үйлдвэрлэлийг чинь өөрийнх нь одоо чанарын асуудал, бүтээнжийн асуудал дээр янз бүрийн асуудлууд гарч ирээд байгаа юм байна лээ. Тийм учраас энэ талбай дээр ажиллах ажиллагааг ер нь мэрэгжлийн удирдлагуудыг нэмэгдүүлэх ёстой юм байна да. Явж байгаа үйл явц болгон дээр тэр мэрэгжлийн зөвлөмж чиглэл хяналт контролтын асуудлыг ахиулж байж сая энэ биднүүсийн бүтээнж арван ургацын тухай асуудал гарч байгаа бүтээгдэхүүний чанарын тухай асуудал гарч ирэх юм билээ шүү гэдэг ийм яригдсэн. За тэрүүнийг манай аймаг орон нутгийн удирдлагууд бас өчигдрийн зөвлөгөө юм дээр их тодорхой ярьсан болоо гэж би ингэж бодож байна. Тэгээд байгаль дэлхийн бид бүхэнд одоо бас ивэж ачвинаа хайрлаж та бүгдийн маань хичээл зүтгэлийн үр дүнд энэ жил одоо ариун их сайхан ургацтай байхын үлзий төрөлийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Баярлалаа та бүхэнд.